Борлуулалтын амжилтыг хэмжих матрикс. Өмнөх сэдвээр та бүхэндээ компанийнхаа борлуулалтын төлөвлөлт хийхэд анхаарах зүйлсийг зөвлөсөн. Тэгвэл энэ удаагийн сэдвээр борлуулалтын үр дүнгээ үнэлж дүгнэхэд юуг анхаарах вэ? Ямар үзүүлэлтүүдийг зайлшгүй анхаарч хянаж явах вэ гэдгийг зөвлөе. Дийлэнх компаниуд борлуулалтаа зөвхөн мөнгөн орлогын дүн, харилцагчийн тоо гэсэн үзүүлэлтээр хэмжиж дүгнэж төлөвлөгөөтэйгөө харьцуулах тал байдаг. Гэтэл эдгээр үзүүлэлтээс гадна ямар үзүүлэлтийг харж дүгнэх юм бол илүү зүйтэй байдаг вэ гэдэг дээр анхаарай. Юуны өмнө борлуулалтын амжилтын үр дүнг хэмжих үзүүлэлтийг зөвхөн нэг чиглэл биш, үр дүн, бүтээмж, үр ашигт байдалд жигд анхаарах хэрэгтэй гэж та бүхэнд зөвлөх байна. Танай компани борлуулалт хэр сайн байна вэ? Хэр үр дүнтэй ажиллаж байна вэ гэдгийг мэдээж борлуулалтын орлого, үр ашигаар хэмжинэ. Дийлэнх компаниуд борлуулалтын үр дүнгээ санхүүгийн хувьд хэмжиж дүгнэж сурсан байдаг. Борлуулалтаа санхүүгийн үр дүнгийн хувьд хэмжиж дүгнэж хянахдаа анхаарах зүйлсийг одоо зөвлөе. Борлуулалтын орлогоос гадна ашигын үзүүлэлтийг маш чухалчилж дүгнэж явах ёстой. Үүний учир шалтгааныг санхүүгээ зөв удирдах нь эрсдлээс урьдчилан сэргийлж хямралаас гарах нь сэдвтэй сургалтуудаар тус та бүхэнд дэлгэрэнгүй тайлбарлсан байгаа. Хамгийн гол учир шалтгаан нь борлуулалтын орлогот нь хэдий ч нэ өндөр байхаас илүүтэйгээр ашигт нь ямар байгаа вэ гэдэгт бизнест маш чухал байдаг. Учир нь танах өндөр борлуулалтын орлоготой байсан ч зардалтаа буцаад гараад яваад байдаг гэж мэднэ. Бүтээгдэхүүн бараа үйлчлэгээний маржийг анхаарч төлөвлөж ажиллахгүй бол нэг өдөр танай бизнес орлого олоод байгаа юм шиг мөртлөө санхүүгийн эрсдэлд орчихсон байх магадлалтай. Бараа бүтээгдэхүүн үйлчилгээ тус бүрээр ямар ашиг олж байгаагаа гаргах хэрэгтэй. Тэгэхээр борлуулсан бүтээгдэхүүний өртөөг нийт борлуулалтын хэдэн хувьд байгааг харна. Бүтээгдэхүүний ашигын маржины түвшин ямар байгааг бас харна. Борлуулалтын орлогоо төлөвлөсөн дүн эсвэл заавал хийх ёстой хамгийн бага босготойгоо дандаа харьцуулж дүгнэж явах хэрэгтэй. Хэрвээ танай компани борлуулалтаа төлөвлөдөггүй, ямар тач тэгээд явж байгаад борлуулалт хийнэ гэж бодож ажилтдаг бол борлуулалтаа заавал төлөвлөдөг болоороо өмнөх сэдвээр борлуулалтын төлөвлөлтийн талаар заасныг анхаарч үзээрэй. Төлөвлөсөн дүндээ хүрсэн байдал буюу төлөвлөгөөний биелэлтийг бүтээгдэхүүнээр, борлуулагчаар, салбар буюу дэлгүүрээр, харилцагчийн сегментээр заавал задалж харж хаана төлөвлөгөөний биелэлт тасралтай байгааг заавал дүгнэж хэвшээрэй гэж та бүхэн зөвлөж байна. Төлөвлөгөө тасарсан нь зөвхөн тухайн сарын асуудал байна уу? Эсвэл төлөвлөгөө дандаа тасралттай байна уу гэдгийг анхаарч харах хэрэгтэй. Хамгийн гол нь төлөвлөгөөний биелэлтэд үнэлж дүгнэх нь чухал юм а. Борлуулалтын орлогыг компани хэмжээнд ерөнхий байдлаар биш задалж дүгнэж харж байгаараа. Тухайлах юм бол хэрвээ олон бүтээгдэхүүнтэй бол бүтээгдэхүүн тус бүрээр нь борлуулалтын орлого тухайн сард хэд байсныг гаргаж дүгнэ. Хэрвээ хідэн магадгүй олон борлуулалтын ажилтнтай бол борлуулалтын ажилтан тус бүрээр нь тухайн сард хэдэн төгрөгийн борлуулалтын орлого олсныг дүгнээрэй. Мөн ажилтан тус бүр нь аль бүтээгдэхүүнээс хэрхэн борлуулсныг тооцож ямар нэгэн ялгаа онцлог байна уу гэж дүгнэж байгаараа. Өөрөөр хэлэх юм бол хэн нь ямар бүтээгдэхүүнийг түлхүү борлуулад байна гэдгийг анализ дүгнэлт хийгээд шалтгааныг нь олж тогтоох юм бол танд борлуулалтаа өсгөхтэй холбоотой олон шийдлүүд гарч болох юм. Мөн ажилтнуудынхаа хийж байгаа борлуулалтын орлогыг харьцуулж харах нь хэн борлуулалт сайн хийгээд байна, хэн нь муу хийгээд байна вэ гэдгийг харах. За хинт нь ямар дэмжлэг хэрэгтэй байна, хаана ур чадварыг нь хөгжүүлэх хэрэгтэй байгаа юм бэ гэдгийг олж харах боломжтой юм а. Дийлэнх компаниуд харилцагчийн төлөв байдлыг харилцагч, хэрэглэгчийнхээ тоо, байгуулсан гэрээний тоо зэрэг үзүүлэлтээр хэмжих нийтлэг тохиолдол байдаг. Тэгвэл борлуулалтын үр дүн харилцагчийн төлөв байдлын хувьд ямар байгааг мэдэхдээ өөр ямар үзүүлэлтүүдийг чухалчлах хэрэгтэй вэ гэдгийг одоо бүгдээрээ мэргэжилтний зөвлөгөөнөөс дэлгэрэнгүй сонсъё. Дийлэнх компаниуд борлуулалтын үр дүнгээ мөнгөн орлогын дүн, төлөвлөгөөний биелэлтийн дүн, төлөвлөгөөний биелэлтийн хувь гэх мэт санхүүгийн үзүүлэлтээр нь хэмждэг. Жижиг дунд бизнесүүдийн хувьд хамгийн түрүүнд бол борлуулалтын мөнгөн орлого санхүүгийн үзүүлэлтээс гадна харьцагчийнхаа бааз суурийг өсгөх, олон харьцагчтай болох, зах зээл дээр нэвчих гэдэг чухал учраас харьцагчийн төлөв байдлын үзүүлэлтийг борлуулалтынхаа амжилтыг дүгнэхэд борлуулалтын үр дүнгээ гаргахад анхаарч тооцож яваарай гэж зөвлөе. За ингээд ямар үзүүлэлтүүд дээр их анхаарах хэрэгтэй вэ гэдэг дээр зөвлөе.
За нэгдүгüүрт бол энэ харилцагчийн гарах хөдөлгөөн болон нэг харилцагчийг тогтоон барих хувь гэж маш чухал үзүүлэлт байдаг. Аливаа бизнесүүд бол нэг харилцагчийг олохдоо хуучин харилцагчаа хамгаалж үлдэх хуучин харилцагчтай үйлчлэгээ үзүүлэхээсээ 5 дахин өндөр зардал гардаг. Тэгээд дийлэнх компаниуд шинээр харилцагч татахад анхаарал хандуулад байдаг боловч хуучин харилцагчаа алдсаар байгаагаа мэддэггүй. Тэгээ борлуулагч нар болон маркетингийнхэн дандаа шинэ харилцагч яаж олж авах вэ? Яаж шинэ харилцагч татах вэ? Ямар байдлаар урамшуулал зарлаж, яаж хөнгөлж, яаж идэвхжүүлж шинэ харилцагч татах вэ гэдгээ яриад идэг. Нөгөө талаасаа үйлчлэгээн дээрээ доголдох ч юм уу, дэмжих үйлчлэгээн дутагдсанаас болоод харилцагч нар нь өөр өрсөлдөгчөд очсон байгааг анзаардаггүй. Тэгэхээр борлуулалт гэдэг бол юм харилцаанд суурилж явагддаг учраас нэг харилцагчаа алдах гэдэг бол нэг харилцагч шинээр татхаас илүү анхаарал татсан хурцадмал асуудал. Тэгэхээр айл болох урт хугацаанд доктортой үйлчлэх танаа бизнес сэтгэл ханамжтай ийм доктортой харилцагч нарын бааз суурийг бий болгож иж та бүгдийн зах зээлд өрсөлдөх давуу тал бий болно. Тэгээд сайн үнэн харилцагч нартай болох тусмаа тэр харилцагч нар чинь та бүгдийн одоо брендийн төлөөлөгч болж ирдэг. Та бүхний маркетинггүйгээр танаа бизнест бас харилцагч татаж гаргаж ирж идэг. Тэгэхээр нөгөө харилцагчийн гарах хөдөлгөөн буюу нэг харилцагчийг тогтоон барих энэ хувийг дэлгэцэнд үзүүлж байгаа томьёогоор бодно. Тэгээ энэ хувь хэдэн хувьтай байна вэ гэдгийг одоо сар болгон дүгнж явах хэрэгтэй. Улирлаар дүгнж явах хэрэгтэй, сараар дүгнж явах хэрэгтэй. За шинээр татж байгаа харилцагч буцаад одоо алдж байгаа харилцагч нар маань ямар хувьтай байна вэ? Бид нар арай хийж маркетинг сурчлагаа хийж олсон харилцагчаа хэр зэрэг тогтоон барьж байгаа юм бэ гэдэгт анхаарал тавьж борлуулалтынхаа үр дүн, борлуулагч нарынхаа, үйлчлэгээний ажилтнуудынхаа, маркетингийнхаа ийм хамтын үр дүн болгож гүйцэтгэлийн үнэлгээнд нь оруулж явах хэрэгтэй. За нөгөө талаасаа нэг харилцагч татахад гарчуу зардал ямар нэгэн аргаар харилцагч татаад тэгээ хэдий хэмжээний зардлаар харилцагч татаад байгаа юм бэ гэдгээ тооцож үзэх нь их ховор байдаг. Тэгээ маркетингийг их ерөнхий хийгээд идэг. Энэ маркетингийн зардлаар ийм хэмжээний харилцагч орлоо гэдгээ дүгндэг компани бас их ховор. За яг ингээд нэг харилцагчийг татахад гарч байгаа зардал үр ашгаа тооцоод үзэхээр ийм маркетинг хийж ийснаас ийм борлуулалтын арга хэрэгсэл ашиглаад энэ харилцагчийг чинь татчих байсан биш үү гэсэн шийдэл хүртэл гарч ирэх тал байдаг. Нөгөө талаасаа харилцагчийг татахын тулд гарч байгаа зардал маань харилцагчаас орж байгаа өгөөжөөс одоо бараг давцсан эдэр явж явах тал байдаг. Тэгэхээр ер нь бол үр ашигт илүү төвлөрж ажиллаж ийж бид нар санхүүгээ чадвартай болгоод бизнесээ улам өргөжүүлнэ гэдгээ учраас нэг харилцагчид ноогдох ямар зардлаар харилцагч татаад байна вэ гэдгээ одоо тооцож үзээд аль болох энэ зардлаа бага байлгахын тулд яах вэ? Энэ зардал бага байна гэдэг бол нөгөө талаасаа манай борлуулалтын ажилтнууд маань илүү өндөр бүтээмжтэй ажиллах ёстой гэсэн үг. Нэг харилцагч татахад гарч буй зардлыг мэдээж шинээр татсан харилцагч нартаа зарцуулсан зардал, тэр борлуулалтын айрамд зарцуулагдж байгаа маркетингд зарж байгаа зардлыг нийт шинээр татсан харилцагч нарын тоонд хувааж гаргаж ирж байгаа. Тэгэхээр энэ хэдий ч нэ бага байна, төдий ч нэ борлуулалтын айрам маань бүтээмжтэй ажиллаж байна, төдий ч нэ маркетинг маань үр ашигтай маркетинг хийж чадж гин гэсэн үг. За ингээд борлуулалтын айрам маань хэр сайн ажиллаа хийж ийнэ гэдгийг бас энэ үзүүлэлтээр дүгнэж болно. Борлуулагч нар байгаад идэг. Гэтэл маш өндөр зардлаар харилцагч татж ирж байгаа харилцагчийн тоо цөөн байх юм бол энэ борлуулагч нар маань яг борлуулдаг ажлаа хийхгүй байгаа юм байна гэд урд өмнөх сэдвүүд дээр заасан арга барил тогтолцоонуудыг бий болгох хэрэгтэй. Тэгээд хэрвээ чи үнэхээр борлуулагч юм бол харилцагч татахын төлөө, борлуулалт хийхин төлөө, шинэ харилцагч нэмхийн төлөө, хуучин харилцагчийг тогтоож, сэтгэл ханамжтай байлгахын төлөө манай компанид цалин авж байгаамаа гэдгийг аягуулсаа ойлгосон ийм тогтолцоог бий болгох хэрэгтэй. За дараагаар нь хотон зэрэг нэг харилцагчийн үр өгөөжийг тооцох гэдэг бол маш чухлаа. Customer lifetime value гэж ярьдаг. Энэ ер нь бол хэрэглэгчээ хэр зэрэг үн цэнтэй өгж гэнэ вэ гэж болно. Бид нар ингээд нөгөө харилцагч татъя ямарваа нэгэн байдлаар зах зээлд байр сууриа эзлэе гэхээр ямар ч үн цэнээр хамаагүй харилцагчаа татна өөрийн болгоно гэж явсаар байгаад ямар ч үн цэн байхгүй бүтээгдэхүүн үйлчлэгээтэй өөрсдөө алдагдал үүрсэн бүтээгдэхүүнтэй маш их алдагдал үүсэн юм харилцагчийн бааз суурьтай болцсон байдаг. Тэгэхээр хэрэглэгчийн
үнц нь үр өгөөжийг мэдснээр аль сегментэд зорж үйлчлэх ёстой юм бэ? Ямар арга тактикаар ажиллах ёстой юм бэ гэдэг дээр илүү ойлголттой болж ирдэг. Аль болох үр ашигтай сегментэд зорж ажиллах ёстой. Харьцагчийнхаа үр өгөөжийг өндөр байлгах ёстой. Харьцагчийнхаа үр өгөөжийг өндөр байлгаж чадахгүй бол мянган харьцагчтай болоод ч нэмэргүй. Тэгэхээр яагаад нэмэргүй вэ гэхээр үр өгөөж сайтай харьцагч нартай байж танаа бизнес санхүүгийн хувьд эрүүл бөгөөд санхүүгийн хувьд чадвартай болно. Харьцагчид татчил байвал болоо гэд харьцагчийнхаа үр ашгийг хасах руугаа оруулаад ямар ч үр ашиггүй бизнес эхлүүлчихэд дараа нь нөгөөтгөн дээрээсээ сэхэж чадахгүй болох аюултай. За дараагийн чухал үзүүлэлт бол харьцагчийн сэтгэл ханамжийн үзүүлэлт буюу Net Promoter Score. Энэ бол ямар учиртай үзүүлэлт вэ гэхээр танаа бизнесээс үйлчлэгээ авсан бараа бүтээгдэхүүнээс чин авсан хэрэглэгч цаашаа танаахыг сурталчлах сэтэл хэр байгаа юм бэ гэдгийг танилцуулдаг үзүүлэлт. Тэгэхээр сэтгэл ханамжтай харьцагчийг бий болгоно гэдэг бол борлуулалтын дараах үйлчлэгээнийхний чухал үүрэг байдаг учраас энэ үзүүлэлтийг тэдгээр хүмүүсийн ажлын гүйцэтгэлийн үнэлгээ борлуулалтыг үнэлж дүгнэхэд их анхаарал тавих хэрэгтэй. Тэгжээч нөгөө зөвхөн зарах гэдэг зүйлд анхаарал тавихгүй тэр хүмүүсийн сэтгэл ханам дараагийн үйлчилгээ борлуулагчийн замнал гэж ярьсан процессд оролцож байгаа нийт ажилтнууд бие биендээ дэмтэй, уялдаа холбоотой процесс өөрөө углуургаараа юм зөв ажиллаж эхэлдэг. За дараагийнх нь борлуулалтын үйл ажиллагаанд анхаарч үзэх гол үзүүлэлт бол энэ апсел болон кросс сел хувь хэр вэ нэ? Апсел гэдэг бол өөрийн бүтээгдэхүүн үйлчилгээ авсан хүнд дараагийн шатны үйлчилгээгээ борлуулах байдал. Кросс сел гэдэг бол ижил төстэй бүтээгдэхүүнийг ингээд огтлцоо худалдаа байдлаар зэрэгцээ борлуулах байдлыг харуулж байгаа үзүүлэлт. Тэгэхээр борлуулагч нар маань одоо нэг бүтээгдэхүүн үйлчилгээгээ нэг хүнд зарчаал тэгээд сэтгэл анамаар сууж явах биш, нөгөө хүнд дараагийн борлуулалтыг яаж хийж явах вэ гэдэг сэдлийг ийм төрүүлэх үзүүлэлт юм байна. Тэгэхээр нэг харилцагчаас аль болох үр өгөөж бий болгохын тулд тэр харилцагчид аль болох олон бүтээгдэхүүн борлуулах хэрэгтэй. Давтан борлуулалтыг нэмэх хэрэгтэй. Тэгэхээр борлуулалтын ажилтнуудад гүйцэтгэлийнх нь үнэлгээнд эдгээр үзүүлэлтүүд орж ирэхгүй тохиолдолд борлуулалтынхан бол зөвхөн тухайн үеийн гүйцэтгэлийн үнэлгээнд л тохирч ажиллаад байх тал байдаг. Тэгээд нөгөө харьцагч нараа мартчихдаг. Нэг борлуулалт хийж аваад харьцагч нараа мартчихдаг. Дараа жил нь гэрээ сунгах болохтой зэрэг гинт санс юм шиг гарч ирдэг. Тэгээд энэ хоорондын үйлчилгээний чанар, харьцагчийн сэтгэл ханамжийг нэмэх, эргэх холбоотой байж харьцагчид зөвлөж туслах гэдэг гол ийм нөгөө харьцагчийн замналд байдаг үйлдэлүүдэд анхаарал тавьдаггүй. Тэгээ зөвхөн нөгөө нэг гэрээ зурах, борлуулалт хийх, мөнгө оруулж ирэх гэдэгт анхаарал тавиад байхаар нөгөө компани брэнд итгэл үнэмшил бий болсон сэтгэл ханамжтай урт хугацааны харилцаа бий болж чаддаггүй. Тэгээ ийм харилцаа бий болж чадаагүй бол харилцагчийн хувьд альж өрсөлдөгчөөр үйлчлүүлэхэд бол одоо ямар ч асуудал байхгүй. Тэгэхээр харилцагчаа алдах магадлал өндөртэй ийм эмзэг байна гэсэн үг. За нөгөө талаас бас ийм борлуулалтын ажилтнуудын бүтээмж, процессын бүтээмжтэй холбоотой үзүүлэлтүүдийг дүгнэж гаргаж яах нь маш чухал байдаг. Зүгээр л өрдөөсөө явсан бидтэй гүйцэтгэлээ хийсэн үү, төлөвлөгөөний үр дүн ямар байна гэдэг зүйлийг асуугаад тэгээд тэрийгэ үнэлээд суух биш. Яг энэ борлуулалтыг хэдийн хугацаанд хийгээд байна вэ? Амжилттай борлуулалт хийх болтол одоо сар жил болоод байна уу, 7 хоног болоод байна уу гэдгийг хэмжиж гин гэдэг бол нөгөө борлуулалтын ажилтнууд байнгын итвэх санаачлагтай байна уугүй юу? Үндсэндээ бол энэ борлуулалтын мөчлөгийн үргэлжлэх хугацаа гэдэг маш чухал байдаг. Тэгэхээр амжилттай борлуулалт хийхэд ингээд зарцуулсан хугацаа, нөгөө борлуулалтын пайплайн буюу боломжит харьцагчийн жагсаалтанд оруулаад тэрний хойноос явсаар байгаад нэг хүнийг өөрийн болгоод авах энэ хугацааг хэлж байгаа. Энэ хугацаа хэдий ч нэ богино байна, төдий ч нэ ур чадвар өндөртэй борлуулагч байна гэсэн үг. Нөгөө талаараа төдий ч нэ тэр борлуулалтын ажилтан бол маш итвэх санаачлагтай харилцагчаа юм мартахгүйгээр зууралдаж явсаар байгаад өөрийн болгож чадчихээн гэсэн үг. Тэгэхээр борлуулалтын айран маань эцсийн дүндээ борлуулалт хийх гэж л байгаа учраас үнэхээр ингээд борлуулалтанд гараад явсан бол хурдан үр дүнгийн үздэг байх гэдгийг гүйцэтгэлийн үнэлгээнд нь оруулаад өгөх юм бол нөгөө алга болчихгүй. Тэгээд захирлаараа дандаа хилүүлж, сануулж ийж дараагийн харилцааг бий болгодог гэдэр байдал алга болно.
Өөрөөр хэлбэл нөгөө харилцагч юу болсон чи нэг дахиад асуудаа манаата гэрээ хийн гэсэн хэвээрээ байна уугүй юу? Үнийн санал мал дээр эргэх холбоо үгүй гэл ингээд дандаа нэг ийм хилүүлж байгаа ажилдаг тогтолцоо байхгүй болно. За дараагийн нэг чухал үзүүлэлт бол бас шинжилэл хөгжлийн төлөв байдал. Энэ үзүүлэлтэнд бол одоо шинэ борлуулалтыг нэмэгдүүлэх, харилцагчийн сэтгэл ханамжийг өсгөхтэй холбоотой ажилтнууд өөрсдөө ямар нэгэн шин санаачлаг гаргаж гэнэ үү? Эсвэл борлуулалтын ажилтнууд өөрсдийнхөө сурч хөгжих, тэр үйлчлэгээгээ сайжруулах, харилцагчаа мэдлэгжүүлэх хэдэр ажилд санаачлаг гаргаж гэнэ үү? Эдгээр үзүүлэлтүүдийг метрикс болгож оруулж болно. Жишээлбэл харилцагчтай хийсэн нийт сургалтын цаг байж болно. Зар гэж ихэлж заавал одоо шахахгүй чи 7 хоногт хадгалж дор хаяж 10 харилцагчид сургалт орсон байх ёстой. Дор хаяж 100 харилцагчид мэдээлэл өгсөн байх ёстой. Дор хаяж 20 харилцагчид зөвлөгөө өгсөн байх ёстой. Лайв ч гэдэм үү эсвэл нэг юм ивент зарлаа дор хаяж 100 хэрэглэгчид мэдээлэл өгсөн байх ёстой. Гэх мэтчлэн ийм шинээр санаачилсан, мэдлэгжүүлсэн харилцагчид мэдээлэл сурталчилгаа хүргэсэн тоо эдрээр нь борлуулалтын ажилтнуудынхаа үр дүн хэмжиж болно. Тэгэхээр борлуулалтын ажилтнуудын үр дүнгийн гүйцэтгэлийг нь хэмжих нийт үзүүлэлтүүдийн хэдэн хувьд нь яг мөнгөн дүнгээр илэрхийлсэн үзүүлэлт байх ёстой юм бэ? Хэдэн хувьд нь энэ итвэх санаачлаг буюу тасралтгүй хөдөлгөөнтэй байх, байнгын ийм итвэхтэй байх байдлыг нь хэмжсэн үзүүлэлтүүд байх юм бэ гэдгийг та бүгд ярьж хагаад шийдэж гаргах хэрэгтэй. За яг олон жилийн туршлагаас олон борлуулалтын нэгжүүд болон борлуулалтын ажилтнуудыг удирдахжсэн туршлагаасаа хэлэхэд хизээч зогсошгүй хөдөлмөрлөдөг, байнгын идэвхтэй байдаг борлуулагч ажилтан нэгжүүдэд бол борлуулалтын үр дүн бол сайн гарч идэг. Тэгээ ялангуяа хэрвээ танах хунгийн сүрэг темпийн борлуулагч нартаа бол энэ идэвхтэй байдлын үзүүлэлтийг маш сайн гүйцэтгэлийн үнэлгээнд нь оруулаад өгвөл энэ идэвхтэй байдал нь өөрөө борлуулалтын үзүүлэлтийг өсгөж идэг. Тэгэхээр хэдий чинээ зүгээр суухгүй байна, төдий чинээ борлуулалтын үр дүн гарч идэг учраас нөгөө тогтолцоо бий болгоод энэ борлуулалт гэдэг зүйлийг ердөөсөө үйлдвэрлэлийн машин шиг болгох хэрэгтэй. Тэгэхээр аль процесс дамжаад дараагийн процессоос оролт нь гаралт нь юу байх юм бэ гэд яг үйлдвэр яаж явдаг тэрэн шиг борлуулалтын ажлыг бас процесстой нэг процессын гаралт нь нөгөө процессын оролттойгоо уйддаг ийм үйлдвэрлэлийн процесс шиг ийм циклтэй болох хэрэгтэй. Тэгээд хүмүүсээ ур чадварыг нь хөгжүүлээд, мэдлэг туршлагыг нь нэмээд, урам зориг өгөөд ажиллах юм бол ийм идэвхтэй борлуулалтын машинтаагаар та илүү сайн үр дүнд хүрч чадна. Бүргэд борлуулагч танаа багт байхгүй байсан гэсэн үр дүнд хүрч чаднаа гэж зөвлөж байна.